Асамын гишүүн орнуудын олон улсын байгаль орчны сайд нарын төвчний 4 дахь удаагийн уулзалт Монгол улсад анх удаа зохион байгуулагдах гэж байна. Монгол улсын ерөнхийлөгчийн санаачлалаар зохион байгуулагдаж байгаа тус уулзалтаар дэлхийн нийтийн тулгунтсан асуудал болох ОБА усны менежментийн асуудлаар туршлага солилцсон. Уулзалт 2012 оны 5 дугаар сарын 22-нд Төрийн ордонд болно.